Тийшээ явах нас. Энэ орох уу? Тийшээ, тийшээ. За одоо ерөнхийдөө болчих. За явж байгаа юм. За аварга Мөнхбат араар нь шал мордсон. За ингэж урагшаа хүн төрч бол араар нь мордчих гээд байна. Давхарчлаа. За. Үнэхээр сайхан чинь боллоо тоо. За аваргыг давж Монгол улсын нашин цолонд хүрнэ гэдэг бол бас л одоо сайхан хэрэг. Гархан аймгийн Хайрхансан Ариат Болор Трейд компани бүхэлд тэвчээ Вайтла компани ивэх аймгийн арсан Оюунбаатарын Мөнх-Эрдэнэ Монгол улсын аварга Мөнхбатар тав давж Монгол улсын начин цолны болцыг ангаад 9 цагаан дугаанд ойрлоо. За ингэж урагшаа хүн төрсөн байна аварга Мөнхбат. За энэ дээрс зүүн талдаа зүтгээд Мөнх-Эрдэнэ тогссон мушгисан байна. За энэ дээр биеэ шилжүүлээд одоо ингээд дээр нь түрээд дагаад хөөцсөн. Дагаж хөөгөөд одоо бүдэглүүлсэн байна. Бас л одоо энэ нь бол өөрөө нэг бөхөнчлүү барилдааны суурьтай гэж түрүү бас хэлж байсан. За нутгийнхаа аваргаар одоо 3 давсан. Тэгээд одоо 5-ын даваанд бол мундаг аваргаар давж Монгол улсын насан цолны болцлыг хангалаа да. Тэгээд.